Ганагийн сүгт тавтай морил. Энэхүү цуврал нь батлагдаагүй үлгэр домгийн шинжтэй ч хүмүүсийн дунд ам дамжин яригддаг зүйлсийн тухай бөгөөд таны амралт чөлөөтцөгт зориулсан юм. Ганагийн сүгээс илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсхийг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Хүнээс чөтгөр шулмс төрнө гэж байж болох уу? Мэдээж хэрэг болон болохгүй гэж хариулах нь утгагүй бах. Тиймээс энэ асуултанд хариулахын тулд дор өгүүлэх түүхийг сонсох нь зүйтэй болов уу? Энэ нь 1950 оны дундуур Өвөр Хангай аймгийн нэгэн суманд болсон явдал. Энэ сумын бөөрөг багт Ловсон Жов гэдэг өвг жөрхөн байдаг байж. 3 хүүхэдтэй бөгөөд 2 нь өрх тусгаарлаж одсон учраас 1 маанаг охинтойгоо гурвуулаа амьзууж байлаа. Маанаг охиний нэр өгн Гангаа Мааловч Зурмаа гэж нэрлэжээ. Яагад гэвэл түүний үүдэн шүдэн дорсгаа бөгөөд шавшар. Яг л зурм шиг харагддаг учраас хавиорийнх нь хүмүүс зурм гэж байснаа Зурмаа болгон дуудах болжээ. Үнэн дээ энэ бүсгүй нас нь 19 хүрч бовловч оюун ухаан нь балчир хүүхэд шиг. Ер нь л төрөлхийн сэтгцэн тааруухан нэгэн байж л дээ. Тэр ямар ч байсан зүн сувингороо өөрийнх нь үеийн өхөд хүүхнүүд нөхөрт харан үр хүүхэд төрүүлж байгааг мэдрэн атаархдаг байсан нь бас чиг бүр таг амтин гэж хэлэхэд хэцүү. Тиймээс ч ус хулийнхоо сайхан залуусыг өөртөө холбож ярих бөгөөд гэдсэндээ ховцос чигчгээд жирэмсэн болчихлоо гэж ярих нь инээдтэй гэхээсээ илүү өрөвдөлтэй харагддаг байжээ. Тэрээр нэгэнтэй ус хол доолар сайхан гэгддэг сумын зан дамбаа гэгч ойрхон ирд дурлаж өрхөж. Ингээд л орсон гарсан хүн болгонд дамбаатай суух гэж бөөгөө ярин ховцос чигчгсэн гэдсээ зан түүний хүүхэд хэмээн ярих бүлгөө. Үүнээс болоод дамбаа зан их л бүхэндүү явх боллоо. Учир нь үеийнхэн хүүхнүүд түүнийг дамбаа чи яхара Зурмаг маанаг тэнгэр нь дэлмдүүлж ашиглаж байгаа юм. Чи зүгээргүй л болоо тэр амтын юм ярьж яваа. Ингээд цаашлуулах юм уу? Эсвэл дамбаа намайг хойд толгоон орой дээр гаргаж өмд шовтолсон гэдэг үг зааж өгснөр бүрчөөнгөнд оруулжээ. Үүн дуурсаж бухимдж явсан дамбаа нэг өдөр Ловсон Жовгон хотонд буугаад мордчээ. Төвний уяан дээр бууж байхыг харсан Зурмаа. Дамбаа чи битэр шинэ гэрэрж хурим хийх гэж байгаа тийм ээ? Ингээсээр гүйн хурчээ. Дамбаа төвнийг загнаад нэмэргүй гэдгийг сайн ойлгож байсан учраас аргалахар шийджээ. Тэгэд Зурмаа гэтэл өөв гэж. Би чамаас өөр ихнэр авах гэж байгаа. Яа л гэжтэй би чиний ихнэр болно. За яхав. Би өөр ихнэр авах гэж байгаа юм чинь Зурмаагаас сайхан залуутаас болгоноо. Хаа нэгэн тэр сайхан залуу чи. Согоотын өвөрт. Тэнт чин дандаа өгсөн байдаг штэ. Ингээж Зурмаа хэллээ. Үнэхээр ч согоотын өвөр химэх газар энэ нутгийнхан үхэгстэй оршуулдгийг илий болоод Зурмаач хүртэл андахгүй мэддэг байлаа. Чи тэг өгсөнөөс айдх юм уу? Ингээхэд Зурмаа үгүй л дээ ингээлээ. Согоотын өвөрт шөнө очихор сайхан залуу явж байдаг юм. Тэр ч чиний нөхөр болно доо. Хутлаа арайлгаарай. Тэгвэл чи сайхан залуутаа суухгүй нэ. Харин чи энэ тухай хүн дэлвэ. Би очиж чарнаа. Үнэхээр сайхан залуу байвал би сууна. Энэ хоёрын дунд ийм яриа болсныг хэнч сонссэнгүй. Үнэн дээр яагаад ийм үг хэлсэний дамбаа сайн ойлгохгүй байлаа. Тэр гэрийн зүг гэлдрүүлж явахдаа хөөх арай л дэндүүлж ирэх үү та гэж бодсноо тэр хавар чон илбэгшиж бүг санаад дотор нь зарс гэв. Гэвч галзуу хүүхэн хүчинцэн гэдэг бузар нэрнээсээ салж байгаадаа баярлаж ортос мартчээ өргч. Харин Зурмаа энэ үеэс эхлэн шал өөрхөн болжээ. Залуус. За дамбаа тавир хэзээ өрөмлөх гэж байна да. Хэмээн тухурхахад. Би тэр бэлсэн штэ. Харин би өөр сайхан залуутай суух гэж байгаа. Би хинт ч хэлэхгүй. Хэмээн тас намжирдаж олны инээдийг хүргэнэ. 3 хоногийн дараа оройн сайлны дараагаар Зурмаа гэртээ орж ирсэнгүй. Хажуу айлтал тоглож байгаа үз гэж бодоод аав ээж нь шанзарсэнгүй. Гэвч өглөөс эрэхтэй Зурмааг байхгүйг олж мэдээд бөөн эрэл сурал болж. Хажуу айлтч хонсонгүй. Ах их чинд очиж хонсон байх гэж бодоцгоогод хүүхэд мордуулан хэл ус авалцсан боловч сураг гарсэнгүй. Харин нөгөөдөр нь малын ирэлд явж байсан хүн сураг гаргажээ. Энэ хүн согоотын өвөрт явж байгаад Зурмааг шарил дундуур тэнэж яваа гарсан байна. Ингээд л гэрийнхэн нь тийшээгээ мордчээ. Хүмүүсийг очиход Зурмаагийн амн хатад амгалтчихсан хэн нэгнийг хайж явлаа. Чухам
юу хийж яваг нь асуухад нөхөр болох хүний хайж өмнө гэж хэлсэн агаад гэрээдээ буцахгүй хэмээн орилж чарлжээ. Гэвч түүний хүчээр авч ирсэн нь ойлгомжтой. Эрсэн хойнон чихэр бовгон аргадж байгаад чухам юу болсныг ярилж дөнгөчээ. Тэрээр дамбаа цаан нөхөр нь болох хүн нь соготын үрийн оршуулгын газар байдгийг зааж өгснөйг хэлсэн төдийгүй болсон явдлыг ярьсан нь олныг гайхшируулан алмайруулжээ. Зурма тэр үдэш сэмхэн явж соготын өвөрт очсон байна. Тэгээд ч тэднийхээс 10-аадхан километр зайтай учраа тэр дурхноо л очжээ. Түүнийг тэнд очоод зогсож байтал биенээсээ хөх гэрэл зазруулсан нүцгэн ирээрсэн нь дамбаа цаанаас ч илүү том биетэй байсан гинэ. Тэрээр түүнийг шүнжин эдэлж шонжоод үүр цайхаар яваадалгуулчихж. Харин маргааш шөнө нь дахиж ирсэнгүй. Ингээд түүнийг хайм бидэрч яваажээ. Үнэн дээр түүний үгийг хинж тоосонгүй, харин хэн нэг нь түүний хормоо цустай байхыг харжээ. Ингээд л бүөн яриа өрнөвөө. Дамбаа цаан зурмаг ашиглахын тулд соготын өвөрт нүцгэлээд зүсэн өргөж зогсож байсан болоод явчихав. Ингээд дамбаа бүр чонгонд орхон тэрээ. Үнэхээр ч хоног сар үлрэх тусам зурмаг ингээдээс томорч эхэллээ. Олон түмэнч хүүхдийн эцэг нь дамбаа гэсэн яриг тараажээ. Ингээд дамбаагаас жигшсэн хүүхнүүд түүнийг хавтуулхаач болж. Дөрөг цаг нэгэн тулсан болохоор зурмаа дүншиж өвдөж эхэллээ. Ээж нь эхвэр хар зурмаг араг түшүүллээ. Хүүхэд часхийн өрөлж өлгийдэх болоход эхвэрж байсан эмгийн «Ее бурхан минь» гэж шивгэнэн өвгнөө дуудчээ. Ер бусын сонин хүүхэд төрсөн байлаа. Цавцхан намирсан ус амаара дүүрэн шүүдтэй агаад хоёр цагаан соёо амнаас нь цохойж байж. Ингээд л ламын эрэлд гарч хэлмэгдлээс сугарч хоцроод байсан намжил гэгч өвгнийг залжээ. Сайхан өвгөн лам хүү карад «Энэ чинь хүүхэд биш үүхэд байж дээ» гэж дуалдсан гэдэг юм. Үнэхээр ч хүүгийн урул дээр ховл буюу хүн алга байлаа. Чөтгөрийн үрийг үүхэд хэмээн нэрлдэг. Өвгөн ламын заваараар үүхдэд өөхөмхүүлэн танилгаж соготын өвөрт болуулжээ. Харин ихэн үйлэн хайлсаар удалгүй хорвог өргсөн гэдэг юм. Энэ цагаас хойш соготын өвөрт их хүү хоёрын сүнс үзэгддэг болсон гинэ. Харин дамбаа энэ бүхнээс гутран гунж архинд ороод үгсэн гэдэг. Канагийн суугаас илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсхийг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Хүмүүсийн зайлан одсон сүнсүлдийг дуудан авчирдаг лам хувргац арим бөө өнөө цагт ол ширчээ. Тэдний нэг нансал удган өөр төтгөлц нэгэн сонин явдлын тухай ярьж байсныг дор гүлий. Цогтын анхны ихнэр өвчний улмаас нас урж гурван хүүхэд нь өнчрөн хоцорсон нь 20 жилийн өмнө билээ. Бурхан болоочоос хойш 3 жилийн дараа Алима гэдэг нэг дагвар хүүхэдтэй хүүхэнтэй ханилн суусан байна. Цогт анхны ихнэртэйгээ айлулж өрөх тусгаарлахдаа дэлгүүрээс худалдаж явсан эрэ модон ороо хаях дурггүй. Энэ орыг худалдаж явхад хөдөө байдаг хадам ээж нь их л сайхан зузаан эсгийг удас урлан өгч явуулсан байна. Ханий алдаснаас хойш энэ орноосоо өөр орон дээр цогтоо унтах дурггүй. Учир нь энэ орон дээр унтаж байхад тали гаж ханин байн байн зүүдэнд нь орж ирэн хэсэг хугацаагаар ханьсдаг байлаа. Бурхан болооч ханин ингэж ханьсгаар барахгүй зарим шөнө сүнс нь орны хажууд ирэн цогтыг инхрийлж алдамлдаг байсныг гүн нойронд автсан цогт мэддэггүй гэж. Тали гаж их нэрийн сүнс айлулж гал голомтой асаасан оргуудсандаа инхүү олон жил хоргоцсон нь сонин. Цогт алим хоёр ханилснаас хойш өнөөх эрэ модон ор дээр унтсаар олон жил болжээ. Зарим шүн алима учиргүй хар даран зүүдэлнэ. Зүүдэн дэн цогтын тэлий гач ихнэр орж ирэн алимад тун таагүй хандана. Уг нь алима цогтын тэлий гач ихнэрийг уг танихгүй ямар хүүхэн байсныг зөвхөн зургаас нь харж мэдсэн түүний зүүдэнд цогтын тэлий гач ихнэр алимаг гэрээсээ учир зүггүй хөөж байна. Чи миний хідэн хүүхдийг бити ад үзээд байгаарай. Чи миний орон дээр нөхөр тэмн унтдаг хин юм гихчлэн дайрч давшилж байна гэж олон удаа орж ирчээ. Алима учир нь үл болдох энэ зүүднийхээ тухай нөхөртөө хэлж. Олон жил болсон энэ мотоор гоц хориг сольж шин ор гоц савь ингээд цогт жигтэйхэн дургүйлхэж. Энэ ор гоц хоёр чамд ямар гай болоод байгаа юм? Чиний зүүдэнд юу орж ирэх нь ор гоц хоёрт ямар хамаатай юм? Ингээд уурлана. Сүүлийн үед Алимагийн бие шүн дунд хэн нэгэн хүн худгаар сийжсэн мэт эрээн цоохор болох болжээ.
өөрийнхөө бие нурууг хумсараа маажаад ийм болгочих үгтэл гар нь хүрч чадхааргүй газар хүртэл эрээн цохор болсон байдгийн тун хажирхалтай. Нэгэн шөнө алимаа мөн л хар даран зүүдэлж давхийн сэрэхэд орны дэргэд цогтын телегаж ихнэр хөх торгон дээлтэй зөксөж байх нь цонхоор тусах сарны гэрэлд тотоос тот харагдаж байлаа. Тэр шөнө алимаа өнөө хэрэ модон ор дээр ганцаараа унтаж байсан юм санж. Сүнс гарсан алимаа сүнсээ зайлталайж хөдөлж чадахгүй хэвдэж байтал өнөө хөх торгон дээлтэй хөвхөн алимааг дувдуугүй хідэн хором ширтэж байснаа том өрөөний хаалгар гарч утсан байна. Алима тэр хүүхний сүнс шөн орны хажууд тэнхүү зөксөж байхыг олон удаа харсан бөгөөд үүнээс үлж сүүлийн үед бие нь аяггүй эрхэж чил ярих болов. Энэ тухай нөхөртөө хэч нэн хэлээд ч нэмэргүй. Учир нь цогт анхны их нэртиг унтаж байсан ор гудсаа солих тун дургүй, бас дээр нь энэ орноос өөр орон дээр унтах дургүй. Алимаг би наад орон дээр ч унтахгүй гэхэд цогт элдв үгсээр загин сар байгаад модон орон дээр заавал хамт унтана. Арга барсан алима дээрх удган нансалд бараалгахад нансал онгод жүтэний дуудан бөөлж угаад ингэж хэлжээ. Тэр модон ор гудас хоёрт нөхрийн чинь тали гач ихнэрийн сүнс олон жил хорогдсон байна. Тэр сүнс тандныг хор хөнөөл учруулахгүй ч гэсэн зүудэнд чинь орж шөн таны дэргэд ирээд өвдгэн танд их төвөгтэй байдгийн байна. Би тэр сүнсийг зайлуул харга засвал хийж өгөө. Энэ явдлаа сайгаад таны сүнс ч зайлан одсон байна. Би сүнсийг чинь дуудаа авчирч өгье. Таны нуруун дээр шөн гарсан ирээн цохорвол тэр сүнсний хорлол байна. Тали гач хүүхний сүнс нөхрөө харамсандаа таныг ингэж хорлож байна. Гэхдээ үнээс илүүгээр таныг хорлож чадахгүй. Учир нь та ханийх нь оронд хань хүүхдүүдэд нь ээжийн оронд ээж уулсан үргээ муугүй биелүүлж байгааг тэр сүнс сайн мэддэг юм байна. Би тэр сүнсийг нөгөө ертөнцийн рүү бүрэн явуулах гэд оролдоод үзье. Ийм олон жил гэр орондоо хайртай юмдаа хорогдсон сүнс тийм амар зай алдаггүй л юм. Ингээд нансал удган хэлсэн байна. Ингээд нансал удган нэгэн өдөр цогтын дөргөдөн ирж хингэргээ дэлдэж онго тэнгэрээ дуудаад өнөөх ирээ модон орыг тойрон баахан бөөлөөд талигачийн сүн сайн надаас цогтон энэ орыг хэдэнтэй тойрлоо. Би араас нь бөөм бөөлсөн. Сүн сэндээс явах тун дургүй байна. Ингээвч одоо миний онго тэнгэр дийлж тэр сүнс тэнгэр өднөсөн одлоо. Одоо харин эргэж ирэхгүй үсттэй. Чиний сүнс жиргэж бийт чинь орчихлоо. Гэжээ. Үнэхээр ч нансал удганыг бөөлснөөс хойш талигач хүүхний сүнс дахин үзэгдсэнгүй. Алимагийн бие дээрх эрээн цохор зүйл чалгуулж эхнэр нөхөр хоёр модон ор хуучин гудас хоёрыг устгаж шин ортой болсон байна. Та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шер, сабскрайб хийгээ бидгийн мартаарай. Чанартай дууралт, чанартай бичлэгийг зөвхөн Ганагийн сувгаас.